Хамгийн нэгдүгээрт энэ 7 хоногт улсын их хурлаар хэрэгжигдэх асуудлуудын гол асуудлууд биднэрт юу вэ гэдэг асуудлаар сонс өлгсөн. За хоёр дахь асуудал засгийн газраас ерөнхий сайдыг сонс засгийн газраас ойр хэрэгжүүл харах хэмжээ. За тэн дээр бас бидний бас гол анхаарах ёстой зүйлүүд юу вэ гэдэг дээр байр суурийн сонссон. За энэ дээр чсэн бас их хурлын гишүүд өөрсдийн сандыг бас засгийн газарт яралтай хэлцэх асуудал руу юм оруулах зарчмын саналтай зөв саналуудаа оруулж хийсэн. За яг гол зүйлийг хэлэхэд энэ 7 хоногт хэд хэдэн анхаарал татж байгаа хүлээд байгаа. Нэгдүгээр газрын тухай хууль. Хоёрдугаар ашигт малтуулын тухай хууль. Ашигт малтуулын тухай хуулинд бид нэр алтны тухай асуудлаа оруулж авъя гэдэг намуудын бас нэгдсэн байр суурьд очисон гэж ингэж ойлгогдож байгаа. Газрын тухай хуультай холбоотой асуудлаар хоёр парламент дамжиж орж ирсэн. Маш олон удаа хилцүүлгийг хийсэн. Хүнд хуулиудын нэг бол яа харахгүй мөн багц хуулиуд байгаа. Парламент руу орж ирж байгаа асуудал газартай холбоотой асуудлыг нь олон жил ингэж сунжруулдаг. Энэ дээр улс төр хийдэг байдлыг зогсоох хэрэгтэй гэсэн байр суурьтай байгаа. Тийм учраас энэ асуудлыг ойрын хугацаанд парламентаар хилцүүлээд энэ 7 хоногийн төлөвлөгөөнд орсон зөв гэж үзэж байгаа. Энэ 7 хоногоос эхлээд парламентын хилцүүлгийг хийгээд дуусна. Энэ дээр ганцхан санал нэгдэхгүй эргэлзээтэй бас нийгмийн дунд маргаан дагуулсан нэг асуудал бий. Энэ бол бэлчээртэй холбоотой асуудал. Тэгэхээр бэлчээрийн асуудлыг бол тусгай хуулиар зогсоолгож байгаа. Бэлчээрийн тухай хуулийг энэ газрын тухай хуулийн удаа хамруулахгүйгээр бэлчээрийн тухай ерөнхий ойлголтыг газрын тухай хуульд нь суулгаад энэ хуулийг батлахын зүйтэй гэж ингэж үзэж байгаа. Газар өмчлүүлэх, эзэншүүлэх, ашиглуулах та холбоотой олон хүлээгдэж байгаа зүйлүүд нийгэмд маргаан дагуулж байгаа. Эдийн засаг ч гэсэн хүндрэл учруулах, бэрхшээл учруулах, иргэдийн газар өмчлөх хэрэг ч гэсэн маш удаан хугацаагаар хойшлогдож байгаа учраас энэ хуулийг бид нэр шийдвэрлэх ёстой гэж ингэж үзэж байгаа. Тийм учраас энэ 7 хоногт хэлцэх асуудлын гол сэдэв болж орж байгаа гэж ингэж ойлгож байна. Ээлж намрын чуулган дуусахад зөвхөн хоног үлдэж байна. Энэ хугацаанд бидний бас гол шийдэх асуудал бол ерөнхийдөө төрөөс эрдэс соёлын талаа баримтлах бодлого батлагдсантай холбогдуулаад уул уурхаан асуудлаа эрдэс байлгийнхаа асуудлыг нэг тийш зөвхөн дуусгах хэрэгтэй. Тийм учраас ашигт малтуулын тухай хууляа өөрчлөх, алтны тухай асуудлаа нэг тийш шийдвэрлэх, газрын тосны тухай хуулийг хэлцэж дуусгах энэ чиглэл рүү явъя гэж. Ер нь бол бид нар уул уурхаан асуудал дээр улс төрийн намууд нэгдсэн байр суурин дээр очих ийм хандлага руу явж байгаа нь сайн зүйл гэж үзэж байгаа. Ялангуяа бас улсын хурлын гишүүдээс улс төрийн намуудад энэ уул уурхаан асуудлаар, уул уурхаан эрх зүйн тухайн асуудлаар нэгдсэн байр суурин дээр хурж энэ төр хамтарч ажиллах ёстой гэсэн гишүүдийн санал гарч байгааг Ардчилсан нам дэмжиж байгаа. Тийм учраас Монголын уул уурхаагаар одоо улс төрчихө болцооё гэдэг гишүүдийн саналыг бид дэмжигэн зүйтэй гэж ингэж үзэж байгаа. Хоёр дахь асуудал. Улсын их хурлын чуулган төлөвлөгөө ёсороо 2-р сарын 10-ны дотор дуусах ёстой намрын чуулган. Энд багтаач бид нэг зүйл бас хэрэгцээтэй байгаа. Ягаад гэвэл төсвийн тодтол хийх ёстой цацаасан хөрөнгө оруулалтаар. 243 объектийн аудитын дүгнэлт үндсэндээ гараад дуусч байгаа юм билээ. Гэтэ хараахан дуусаагүй байна. Цагаан сарын дараах хуралдаанаар Ардчилсан нам улсын хурал дээр энэ асуудлыг оруулж ирэх зайлшгүй шаардлагатай гэж үзэж байгаа. Улсын хурлын 63-р тогтоолоор энэ 3-р сарын 1-ний дотор энэ асуудлыг авч хэлцэ дуусгах ёстой. Энэ 243 объект жоох юм ямар шуухан нөхцөл байдалтай байна вэ? Хууль зөрчсөн хэчнээн объект байна? Хөрөнгө оруулалтын асуудлын шийдвэрлэгдэгүү ямархуу зүйлүүд гарч ирсэн байна? Цаашдаа явах үргэлжлүүлэх нь ямар объектууд байна вэ гэдгийг бид нар тодорхой болох ёстой. Тийм учраас энийг хэлцээ дуусгая гэсэн юм байр суурьтай байна. За засгийн газарт ерөнхий сайдын мэдээллийг сонссон.
Засгийн газар дээр хэд хэдэн гол ажлууд хийгдэж байгаа, төлөвлөгдөж байгаа, би дэмжиж байгаа. Салын хөлөстэй нийгмийн халамж, тэтгэвртэй холбоотой асуудлыг зарлахгүйгээр нэмэгдүүлэх тухай асуудлаар засгийн газрын байр суурь бидний баримтлаж байгаа байр суурьтай нэг байгаа. Тийм учраас энийгээ зөв зохицолтоор явуулах тухай асуудлаар бид бас санал солилцож цааш давхарамжийн тухай ярилцсан гэж ингэж ойлгож байна. Хоёр дахь асуудал нь 8% зээл дээр өөрчлөлт оруулъя гэсэн засгийн газрын бодлогыг оруулж байгаа бодлогыг би дэмжиж гэж бодож байна. Энэ дээр хамгийн гол зүйл юу гэхээр дэд бүтцтэй амны орон сууцт 8% хөнгөлтэй зээлийг олох боломжийг судалж үзэх тухай асуудал байгаа. Энэ бол байж болох зүйл. Ялангуяа аймаг суманд гэр хорооллуудад дэд бүтц оцсон нөхцөлд амны орон сууц барих бол 8% зээлд хамруулах энэ боломжийг судлаач гэдэг. Энэ асуудлыг ярилцсан. За мөн түүнээс гадна Монгол улсад улааны станц хүн 9 аймаг үлдсэн байгаа юм байна. Тэгэхээр мэдээж аймгийн төв буюу аймгийн одоо ирээдүйд болох сумын төвийн одоо аймгийн төвийн хотууд дулаан хангамжаар бүрэн хангагдсан байх нь бол бидний гол зорилго яа харахгүй юм уу? Тийм учраас энэ 9 аймагт станцгүй 9 аймагт төр хувийн хөвшил хамтарсан хөрөнгө оруулалтаа шийдээд энэ станцуудыг барих ажлыг эхлүүлэн дуусгах нь зүйтэй гэсэн засгийн газрын энэ санаачлалыг бол ажилсан намын бүлэг дэмжиж байгаа. Ерөнхийдөө бол төсвийн тод толтой холбоотой асуудлыг хөрөнгө оруулалтын тухай хууль хөрөнгө оруулалтын царцаасан тухай асуудлыг нэг мөсөн оруулж ирсний дараа хэлцээ гэж байгаа. Түүнээс асан засгийн газрын оруулж ирэх гэж байгаа татварын хөнгөлтэй холбоотой асуудлыг мөн ээж тус суулгаар хэлцээ гэж байгаа. Түүнээс гадна эдийн засгийн чухал ач холбогдолтой хэдэн хуулиуд үлдсэн байгаа. Энэ өрөө удирдлагын тухай хууль, концессийн тухай хууль, тендерийн тухай хуулиудыг бид нар бас ойрын хугацаанд өргөн барьж яаралтай хэлцэх зүйтэй гэсэн байр суурин дээр атсон гэдгийг мэдээлчихсэн баха гэж хэлж бодож байна.